Улаанбаатар хотын төвөөс ердөөл 1 км-ийн зайд бизнесийн шинэ дүүрэгт байршилтай Pro One Office-ыг танилцуулж байна. Нийслэлийн ерөнхий төлөвлөгөөний дагуу Pro One Office-оос 400 м радиуст шинээр 17 офис үйлчилгээний төв баригдаж, Улаанбаатар хотын төвд хамгийн ойр байрлалтай бизнесийн шинэ дүүрэг сүндэрлэж эхэллээ. Master Properties компани нь 3 удаагийн хэрэглэгчийн судалгаанд үндэслэн Pro One Office-дон дараах шийдлүүдийг тусгалаа. Үүнд орчиндоо 350 автомашины зогсоол, 5 м өндөр тааз бүхий саруул цэлгэр, зочид хүлээн авах хэсэг, давхартаа 6-аас 9 байгууллагын дунд 3 хос лифт, үйлчилгээний хэсэгтээ банк, ресторан, coffee shop, мини маркеттэй олон улсын стандартад нийцсэн хөрөнгийн менежментийн үйлчилгээг Master Properties компани бүрэн хариуцаж ажиллана. Эх эзэн Чингис хааны үеэс шүтээн болж ирсэн өнгөрсөн одоо ирээдүйн цагийн бэлэгдэл марал бугын дүрсээр чимэглэн бүтээлээ.